Сайн байцгаана өрх мөндөд үзэгчтэй тоонтой хөтөлбөр танд хүрч байна. За банкны салбарын шинжилгээг хүрээнд банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг улсын хурлаар хилцэж байгаа. Санхүүгийн зах зээлийн 90% дангаар бий болгодог банкны салбарт хийгдэх шинжилэл нь эдийн засаг зах зээлийг бүхэлд нь шин шатанд хүргэж хөгжүүлэх гол хөшүүрэг болно гэдгийг хууль санаагчлагчдад хэлж байгаамаа. За банкны салбарын шинжилгээг хүрээнд хийгдэж байгаа асуудал хуульд хэрхэн туссныг энэ удаагийн дугаараар онцолж байна. Банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд орсон гол өөрчлөлтүүд. Банк, хувьцаат компани. Банк үүсгэн байгуулах, банкны үйл ажиллагааг зөвхөн хувьцаат компани хэлбэртэй компани эрхэлнэ. Хувь эзэмшлийн хязгаар. Банкны хувьцаа эзэмшил аливаа этгээд түүний холбогдох этгээдийн хувьд банкны нийт саналын эрхтэй хувьцааны 20%-аас хэдрэхгүй байх бөгөөд энэ зохицуулалт мөрдөгдөхгүй байх шаардлагатай тохиолдлыг хуулиар тодорхойлно. Нөлөө бүхий хувьцаа эзэмшигч. Банкны хувьцаа эзэмшилд хязгаарлалт хийхтэй холбогдуулан нөлөө бүхий хувьцаа эзэмшигчийн тодорхойлолт, банк байгуулах, банкны хувьцаа эзэмшихэд Монгол банкнаас зөвшөөрөл олох нь баримтлах зохицуулалтыг өөрчилнө. Төлбөр барагдуулах дараалал. Банкнд албанлагын арга хэмжээ авах, татан буулгахад үүсэж байгаа асуудлыг шийдвэрлэх, хуулийг тодорхой болгож сайжруулна гэх үндсэн агуулга тусгагджээ. Хуулийн төсөл батлагдсанаар банкны хувьцаа эзэмшлийн хэд төвлөрөл буурч, өмчлөл, удирдлага, хяналтын тэнцвэртэй байдлыг бүрдүүлнэ гэж хууль санаачлагчид үзэж байна. Өнөөдөр Монгол улсад нийт 12 арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. За эдгээр арилжааны банкудад бол нийтлэг харагдж байгаа байдал нь бол одоо хувь эзэмшлийн төвлөрөл өндөр байгаа. Өөрөөр 100 тонны хууны төлөрсөн байдал байдаг. За энэ удаагийн банкны тухайд оруулж байгаа өөрчлөлт маань өөрөө банкны системийн шинжилгээ хөтөлбөрт тусгацсан одоо банкны хувь эзэмшлийн төвлөрөлийг бууруулах заалтаа уялдаж банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж байгаа. Өөрөөр хэлбэл банкны одоо нэг хувь эзэмшлийн дээд хязгаар нь 20% гэж оруулж өгж байгаа. Мөн одоо банкийг өнөөдрийн одоо үйл ажиллагаа явуулж байгаа арилжааны банкуд маань бол үүсгэн байгууллагын хэлбэрээр бүгдээрээ хариуцлага хувьцаат компани хэлбэртэй байгаа. Нэг бол бид нэр одоо систем нөлөө бүхий 5 том банкийг одоо нээлттэй хувьцаат компани одоо болгох зорилтоор хуулийн тусгаж өгч байгаа. Системд нөлөө бүхий банк гэж юу вэ? Хөрөнгө, өр төлбөрийн хэмжээ, төлбөрийн систем дэх гүйлгээний хувь, банкны үндсэн үйл ажиллагаа, гадаад улс дахь үйл ажиллагаа, санхүүгийн тогтолцоодох хамаарал зэрэг шалгуурыг нэгэн зэрэг баримтлан Монгол банкнаас системийн нөлөөтэй гэж тогтоосон банкыг хэлнэ. Эдгээр банкуудын нийгэмд үзүүлэх нөлөө өндөр байдаг тул Монгол банкны зүгээс тавигдах шаардлагыг нэмэгдүүлж, банкны системийн тогтвортой байдлыг бэхжүүлэхээр хуулийн төсөл тусгажээ. Системийн нөлөө бүхий банкуд нээлттэй хувьцаат компани хэлбэртэй, бусад банкуд хувьцаат компани хэлбэртэй болно. Энэ нь банкуудын үйл ажиллагаа, санхүү болон удирдлагыг олон нийтийн хяналтанд оруулж, банкны салбарыг олон нийтэд ээлтэй болгох юм. Банкны систем маань одоо жил ирэх тусам маш өргөжж байна. Тэр хэрээрээ эдийн засгт үзүүлэх нөлөөлөл нь ч одоо нэмэгдэж байгаа. Өөрөөр хэлбэл банкуд маань одоо ард иргэдийнхаа мөнгө хадгаламжийн мөнгөний их өсвөрийг одоо их хэмжээгээр татах болсон. Тэр хэмжээгээр өөрөөр хэлбэл иргэдийн маань банкнд итгэл одоо улам сайжирч байна гэсэн. За тэгэхээр энэний эсрэг яах ёстой вэ? Тэгэхээр банкуд маань улам илүү хариуцлагатай болох ёстой. Эрсдэлтэй чадвартай байх ёстой. Эрсдлээ бууруулах ёстой. Засаглалаа сайжруулах ёстой байна. Яг энэ чиглэлээр яг ийм зорилготойгоор энэ удаагийн банкны өөрчлөлтүүд орж ирж байгаа. За энд одоо юу вэ гэхээр хамгийн нэгдүгээр энэ банкуд маань одоо аж ахуйн нэгжийн хуулиараа ХХК хязгаарлалтын хариуцлага компаниуд байдаг. За тэгвэл энийг хамгийн түрүүнд хувьцаат компани болгож байгаа. Өөрөөр хэлбэл банк хэдий чинээ одоо ард иргэдийнхээ мөнгөн хадгаламжийг авна, төдий чинээ олон нийтийн хяналтанд байх ёстой гэсэн ийм зарчим. За ингээд банкуд маань одоо компани тухай хуулиар ХХК биш одоо хувьцаат компани болно гэсэн үг. За тэгээд яг энэ дээр одоо техникийн шинжтэй юм ялгаатай байж болох хувилбарууд бол байгаа, сонголтууд байгаа. За энд бол жижиг банкуд хувьцаат компани болно. Гэхдээ нээлттэй, хаалттай гэдэг өөрсдөө сонголт байж болно. Системийн одоо томоохон банкуд
Өөрөөр хэлбэл хичнээн хэмжээний л одоо ард иргэдийн мөнгө хадгаламжийг одоо ихээр татна. Тэр хэмжээгээр илүү нээлттэй байх ёстой гэдэг зарчмаар хувьцаат компани тэрний дундаа нээлттэй байх ёстой гэсэн. Системд нөлөө бүхий банк гэдэг нь хөрөнгө өр төлбөрийн хэмжээ, төлбөрийн систем дэх гүйлгээний хувь, банкны үндсэн үйл ажиллагаа, гадаад улс дахь үйл ажиллагаа, санхүүгийн тогтолцоо дахь хамаарал зэрэг шалгуурыг нэгэн зэрэг баримтлан Монгол банкнаас системийн нөлөөтэй гэж тогтоосон банкыг хэлдэг. За энэ шалгуураар өнөөдөр Хаан банк, Худалдаа хөгжлийн банк, Голомт банк, Төрийн банк, Хас банкуд системийн нөлөө бүхий ангилалд хамаарч нээлттэй хувьцаат компани болох учиртай юм а. Харин бусад банкуудын хувьд хувьцаат компани болно. За гэхдээ нээлттэй байх уу, хаалттай байх уу гэдгээ өөрсдөө сонгохоор хуулийн төсөлд тусгасан байгаамаа. Банкуудын хувьд бол энэ реформ бол олон улсын одоо сайн засаглалын одоо ийм жишээ гэж харж байгаа учраас бол энэ дээр бол дэмжиж ажиллаж байна. Нэгэнт одоо энэ бол ингээд төр засаг авах гэж байгаа хэмжээ энийг дэмжиж харин энийг яаж хэрэгжүүлвэл банкныхаа салбарт Монгол улсынхаа эдийн засагт хамгийн үр нөлөөтэй хохирол багтаагаар энийг шийдэж болох вэ гэдэг талаас нь л харж байгаа. Банкны хуулийн дэмэлт өөрчлөлт орж байна. За энэ нь бол миний хувийн бодлоор бол энэ цагаа болсон зөв алхам болов уу гэж бодож байна. Учир нь юу вэ гэхээр бол банк өөрөө их тийм өрмөц бизнес тийм ээ. Банкн дээр одоо хүмүүс өөрийнхөө хадгаламжийг байршуулдаг, харилцахыг байршуулдаг. Тэгэхээр бол энэ нь өөрөө одоо нэг төрлийн харилцагчаас хамаардаг ийм харилцагчтайгаа уялдаатай байдаг ийм бизнес. Тэгэхээр хувьцаат компани болсноор бол мэдээж хэрэг нөгөө хадгаламж эзэмшиж байгаа одоо харилцагчт нь банкныхаа хувьцаа эзэмшигч болно тийм ээ болох боломжтой. Ингэснээр бол компани банкны одоо засаглалын хувьд бол хамаагүй сайжрах ийм зөв зүйтэй зүйл гэж бодож байна. Нөгөө төгөр бол яг зүгээр банкны хууль хилцэгдэж байгаатай холбоотойгоор бас нэг чухал хуулийн төсөл явж байгаа нь өөрөө хувийн тэтгэврийн сангийн тухай хууль. За хувийн тэтгэврийн сангийн тухай хууль одоо бий болсноор бол хувийн тэтгэврийн сангууд үүснэ. Өнөөдрийн манай тэтгэврийн тогтолцоонд тодорхой хэмжээний өөрчлөлтүүд гарснаар тэр хувийн тэтгэврийн сангууд дээр одоо хоримтлагдах иргэд бидний одоо ирээдүйдээ авах тэр хоримтлал маань өөрөө тэр сангууд дээр байж байгаа шүү дээ тий. Тэр мөнгө өөрөө хөрөнгөний захаар дамжаа зөвхөн хөрөнгөний захад зохицуулалттай бүтээгдэхүүнд орох тийм тэр мөнгө тэр өөрөө одоо энэ банкуудын хөвчлөлч гэдэг юм уу энэ өөрөө ингэж орсноор бол нэгт иргэд бидний ирээдүйд одоо авах хоримтлал маань өөрөө банкуудын одоо өгөөжөр үйл ажиллагааны өгөөжөр бол харивчна гэсэн үг. Нөгөөтэйгөр банк гэдэг өөрөө бол юу гэдгийг харилцагч төвтэй бизнес те үйл ажиллагаанд сайжирна, засаглал нь мэдээж яриг сайжирна. За тэгээд цаашлаад одоо юу гэдгийг харилцагчтайгаа холбогдох холбоо нь бүр илүү одоо улам нягтл болно гэсэн үг л те. Тэгэхээр энэ бол би зөв зүйтэй зүйл гэж харж байна. Компани бол ямар ч үрдэл, ямар ч үдсээс гаргасан байсан бонд хадгаламж бусад хэлбэрээр их усүр татан төвлөрүүлж болдог. Энийг бүхэлд нь бид өөрөө гэж ойлгодог. Тийм учраас энэ хүрээнд компани шийдвэр гаргалтанд тэрхүү хадгаламж эзэмшигчид зээлжүүлэгч талуудыг оролцуулах юм ойлголт бол байхгүй. Компани шийдвэр гаргалтыг альч улс орнд хувьцаа эзэмшигчид гаргадаг түүнийг төлөөлөө өдөртөдний үйл ажиллагаа бодлого стратегийг удирдах явж байдаг. Түүнийг нь гүйцэтгэх удирдлага хэрэгжүүлдэг ийм л механизм байгаа. Тийм учраас энэ 10-90 харьцааг бол бид нэг тийм эмзэглэж яриадах шаардлага бол байхгүй. Учир нь бол энэ санхүүгийн байгууллага өөрийнх нь онцлог юм. Хөрөнгөний зах зээлийнхэн багтаамжийг нэгдүгürt харах хэрэгтэй баг. Одоо манай хөрөнгөний зах зээл дээр хэрвээ одоо 2-3 том банк гарлаа гэхдээ энэ одоогийн байгаа нийт компаниудын үнэлгээнээс хамаагүй том үнэлгээтэй ийм одоо компаниуд банкуд орж ирэх гэж байгаа. Тэгэхээр хөрөнгөний зах зээлийн багтаамжинд бол хангалтгүй байгаа нэгдүгürt манай. Яг өнөөдрийн байдлаар бол яг хөрөнгөний зах зээл дээр нийт бүртгэлтэй байж байгаа компаниудын зах зээлийн үнэлгээ өөрөө 3 их найд гарна. Төгрөгийн үнэлгээтэй байна. Энэ нь бол яг манай дотоодын нийт бүтээгдэхүүн 10 орчим хувьтай тэнцэж байна. Гэхдээ хөрөнгөний зах зээл дээр одоо сайн бүтээгдэхүүн гарах юм бол энэ багтаамж нь өөрөө нэмэгдэнэ л гэсэн үг. Зөвхөн одоо юу гэдгийг банкны одоо өнөөдөр банкн дээр байж байгаа харилцаа хадгаламжаас гадны хөрөнгө оруулалтыг бас татаж дуутах бас их том сувг л да. Тэгэхээр бол багтаамжийн хувьд бол бүтээгдэхүүн сайн бүтээгдэхүүн байх юм бол багтаамжт хэлэх бол бүрэн боломжтой.
За Монгол улсад өнөөдөр 12 банк үйл ажиллагаа явуулж байгаа. 2020 оны 11-р сарын байдлаар банкны салбарын зарим үзүүлэлтийг одоо танд харуулъя. За банкны салбарын нийт актив 35.8 их найд төгрөг байгаа бол нийт хадгаламжийн хэмжээ 17.2 их найд төгрөг. За үүнээс нийт зээлийн багц бол 16.8 их найд төгрөг байгаамаа. За нийт зээл дэслэх чанаргүй зээлийн хувь хэмжээ 11.9 хувьтай гарсан байна. За 35 их найдаар хэмжигдэж байгаа банкны их усүрийн 90 орчим хувь нь бусдаас татан төвлөрүүлсэн хөрөнгө байгаа бол за 10% нь эзэдийн хөрөнгө байгаамаа. За гэхдээ энэ бол дэлхийн банкны салбарт нийтлэг байдаг зүйл гэдгийг эдийн засагчид хэлж байна. Улсын хурлаар хэлэлцэж байгаа банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуульд за нэг хүний хувьцааны төвлөрөл өндөр байгаа нь зээл олголтод нөлөөлж байна. За өөрөөр хэлбэл тухайн банкны эзэн өөрийн танилтал хамаарал бүхий компанида зээл олгоод байгаа гэдэг ойлголт хардлага олон жил яригдж байгаа учраас хувьцааны төвлөрлийг бууруулахаар хуулийн төсөлд тусгасан гэлнэ. Ерөнхийдөө хувьцаат компани болох хувьцааны төвлөрлийн асуудлууд төр энэ жишгийг манайх өмнө ашиглаж байсан. За 1992 онд хувьцаатны зах зээлийн арилжаа анх дахь зах зээл эхлээд тэгээ 95 онд хоёр дахь зах зээлийн арилжаа буюу бэлэн мөнгөний арилжаа эхэлж байх үед нэг хувьцаа эзэмшигчдэр 20%-аас дээш хувьцаа төвлөрөх ёсгүй гэж байсан. Энэ хүрээнд гол анхаарах зүйл нь нэгдүгээрт ийм хязгаарлалтыг тавих үндсэн шаардлага зорилго нь юу вэ гэдгийг анхаарах ёстой. Хоёрдугаарт энэ шаардлагыг хэрэгжих боломж механизмыг нь бид анхаарах хэрэгтэй байдаг. Учир нь тухайн үед бол сонирхлын ашиг сонирхлын зөрчил хамааралтай этгээдүүдийн тухай заалт нь наривчлагдсан тодорхойлогдоогүйгээс нэгдмэл сонирхолтой этгээдүүд өөрсөндөө хувааж хувьцаа авах хувьцааг тараан байршуулах юм тохиолдлууд бол нэлбэг гарч ирсэн. Тиймээс бидний хувьд нэгдүгээрт яагаад бид 20% гэдэг энэ шалгуурыг тавьж байгаа вэ гэдэг зорилго нь өөрөө ойлгомжтой байх ёстой. Хоёрдугаарт эрхүү хязгаарлалтыг хэрхэн яаж хэрэгжүүлэх вэ? Энэний бодит байдал дээр хэрэгжих механизм нь яаж ажиллах вэ гэдэг дээр анхаарлаа хандуулах нь зүйтэй. Одоо үйл ажиллагаа явуулж байгаа Монголын банкуудын хувь эзэмшлийн бүтцийг харвал дунджаар 4 хувьцаа эзэмшигчтэй байна. Хамгийн олон хувьцаа эзэмшигчтэй нь Хас банк байгаа юм. Тус банкны хувьд 12 хувьцаа эзэмшигчтэй. Хамгийн өндөр хувь эзэмшил нь 20% байна. Чингис хаан банкны хувьд нэг эзэмшигчтэй байгаа бол Төрийн банк, Ариг банк, Богд банкуд 2 хувьцаа эзэмшигчтэй байгаа нь хүснэгтээс харагдаж байна. Татан богдсон болон нэгдсэн банкуудын хувь эзэмшлийн бүтцийг харуул Капитал банк 2 хувьцаа эзэмшигчтэйч нэг хүрэн 99.9%-ийг дангаар эзэмшдэг байсан бол Зоос банк 11, Анод 14 хувьцаа эзэмшигчтэй буюу хувьцаат компанийн хэлбэрээр үйл ажиллагаа явуулж байгаад дампуурчээ. За 2000 оноос хойш төлбөрийн чадваргүй болж төрөөс 600 гаруй тэрбум төгрөгийн санхүүжилт гарч татан богдсон Анод, Зоос, Хадгаламж, Капитал зэрэг банкуудын дампуурах гол шалтгаануудын нэг нь банкны хувьцаа эзэмшигч нь төлөөлөл удирдах зөвлөл гүйцэтгэх удирдлагын чиг үүргийг шууд болон шууд бусаар гүйцэтгэж эрсдэлж шинжилгээгүй барьцаа хөрөнгийн бодит бус үнэлгээтэй ашиг сонирхлын зөрчилтэй холбогдох этгээдэд хамаарах зээл актив үүсгэснээс шалтгаалсан болохыг холбогдох тайлан тэнцэл болоод шүүх хууль сахиулах байгууллагаас шалгаж тогтоогдсон нотлох баримтуудаар тогтоогдсон байдаг. За иймээс ч цаашид дээрх бүх эрсдлийг бууруулахаар нэг хувьцаа эзэмшигчид 20%-ийг босхийг олон улсын жишгээр тогтоож байгаа гэдгийг хууль санаачлагчид хэлж байгаамаа. 20% гэдэг энэ олон улсын жишгийг олон улсууд дээр ер нь ямар практик байдгийг ингээд харахаар за эдийн засгийн томрох тусмаа за тэгээд банкны эдийн засаг үзүүлэх нөлөө нь ихсэх тусмаа энэ хувьд ингээд багасч ирдэг. Японд жишээ нь одоо 10% байх жишээтэй. За Европт бол 20, 30, 40 ямарсан бүгд 50-аас доош юм байх жишээтэй. За Солонгост үйл ер нь бас эдийн засгаар нь 20 орчим байдсан. Гэхдээ тэнд нэлийн уян хатан банкныхын чиглэл системд үзүүлж байгаа нөлөөлөл мөн үйл ажиллагаагийн чиглэлийг нь харгалцаад энэ хувийг нь бол одоо уян хатан байдсан байна. Жишээ нь олон нийтийн хөрөнгө татдаггүй тийм ээ. Иргэдээс хадгаламж авдаггүй. Зөвхөн одоо тухайн одоо компанитай үйлчилдэг тийм хязгаарлагдмал банкуд дээр бол ийм хязгаарлалтууд байхгүй жишээтэй. За олон нийтээс ард иргэдээс одоо мөнгө хадгаламж татаад ирэхээр л энэ одоо хязгаарлалтууд нь бол мөнгө багасаад ирдэг ийм юм байна л да. Тэгэхээр ямар ч байсан одоо банкны төсөл дээр бол 20% гэж байгаа. Гэхдээ зарчмын хувьд бол энэ өөрөө маш том өөрчлөлт юм. Монгол банкнаас бол одоо Дэлхийн банкны одоо 160 гаруй одоо гормод хийсэн одоо судалгааг бол бид нар авч үзсэн. За энэ дээр ингээ харах юм бол одоо 2008 оны одоо дэлхийн эдийн засгийн хямрал болоход бол одоо
ялангуяа тухайд бол Америкийн Lehman Brothers та банк хамт бол одоо тухайн банк нь бол одоо зөкстөө засал алдагдсан байна гэсэн одоо үлдэх гарсан байдгийг. Тэгээ 2008 оноос бол одоо тухайд бол энэ тухайн үед одоо дэлхийн 50 гаруй орнуудад бол одоо энэ хувь эзэмшлийн одоо хязгаарлалыг тогтоож өгсөн байдаг. За хамгийн сүүлийн судалгаар бол дэлхийн банкны судалгаар бол одоо нийт 160 гаруй орны судалгаа хийсэн судалгаан дээр харах юм бол одоо нийт дэлхийн 34 орн бол одоо хувь эзэмшлийн одоо хязгаарыг бол одоо 5-аас 65% одоо хязгаарын дотор бол одоо хуулиндаа оруулж өгсөн байдаг. Олон улсын туршлагыг харуул Австри, Норвеги, Польш, Латви, Молдав зэрэг баруун ба зүүн Европын дийлэнх улсууд банкыг хувьцаат компани хэлбэртээ үүсгэн байгуулж үйл ажиллагаа явуулах, нэгдгээс банкны хувьцааг эзэмших дээд хэмжээг банкны нийт гаргасан саналын эрхтэй хувьцааны 20%-аар хязгаарласан байна. Индонез улс, Оман улс, Канада улс, Өмнөд Солонгос, Иран, Таиланд, Бангладеш, Шри-Ланка, Филиппин, Австрали зэрэг улсуудад банкны хувьцааг эзэмшиж болох этгээдийн төрөл болон хэмжээг тогтоосон байдаг. Олон улсын валютын сангаас 2019 оны 9-р сард гаргасан Монгол улсын талаарх тайланд банкуудыг Монголын хөрөнгийн биржид бүртгүүлэх арга замыг судалж, хувьцаа эзэмшлийн төвлөрлийг бууруулах, зах зээлийн сахилах нээлттэй байдлыг дэмжих шаардлагатайг зөвлөсөн байдаг. За банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуульд банкны нөлөө бүхий хувьцаа эзэмшигчийн шалгуур нэмэгдсэн юм а. За банкны нөлөө бүхий хувьцаа эзэмшигч нь өөрөө эсвэл холбогдох этгээд нэгдмэл ашиг сонирхолтой этгээд нь Монгол улсын ерөнхийлөгч, улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн зэрэг төрийн өндөр албан тушаалтан биш байх. За түүнчлэн нөлөө бүхий хувьцаа эзэмшигч нь хуулийн этгээдийн хувьцааны хэмжээ бүтцэд өөрчлөлт орсон бол банк ажлын 10 хоногтой Монгол банк нь мэдэгдэхээр зохицуултыг нэмж тусгасан байна. За хуулийн төсөл дээр орсон эерэг өөрчлөлтүүдээс гадна бас ганц нэг арай хэтрүүлээд авцсан арга хэмжээ санал болгож байгаа зүйлүүд байгаад байгаа. Тэр нь бол хувьцаа эзэмшигчдийн эрх мэдэл одоо төрийн байгууллага зохицуулагч байгууллагаас халдж байгаа. Үндсэн хуулийн одоо суур зарчим буюу тэр өмчтэй байх эрх рүү халдах гэж байгаа. Ийм бас нөхцөл байдал үүсэж байгаа. За тэр нь бол юун дээр илэрч байгаа гэхээр нөгөө зохицуулагч байгууллагаас бүрэн эрх төлөөлөгч томилогдоод очих үедээ хувьцаа эзэмшигчдийн хурлын шийдвэрийг бол дангаар бие дагаад гаргах хэлбэртэй ийм зохицуулалт орж гисэн санал болгож байгаа. Тэгэхээр тэр зохицуулалт хэрвээ хэрэгжих юм бол энийг бол төр зуурын нөгөө нэг 20% хязгаарыг мөрдүүлэх зорилгоор орж байгаа заалт гэж би бол харж байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг бол нэг тийм хугацаанд хязгаарлаад тийм ээ одоо тэр 23 оныхоо эцэг хүртэл тийм эрх нь байдаг ч юм уу. А түүнээс цааш бол тэр хувьцаа эзэмшигчийн эрх рүү тэр өмч рүү халтах тэр эрх одоо төрийн байгууллагаас тийм эрх рүү халтж байгаа ийм зүйлээс бол бас нэгдүгээр сэргийлмээр байгаа. Нэг тийм залт байгаа. Хоёрдугаарт нь бол энэ нөлөө бүхий хувьцаа эзэмшигчдийн бол Төв банкнаас зохицуулагч байгууллагаас зөвшөөрөл авна гэж байгаа. Одоо шинэ 5%-аас дээш хэмжээний хувьцаа эзэмшиж байгаа тохиолдолд. Тэгээд тэр зөвшөөрөл авдаг бол олон улсын жишээ. За зөвшөөрөл аваагүй хүн дээр нь болохоор одоо шийтгэл санкц ногдуулж байгаа. За тэр нь бол тэр нэг хувь хүн дээр биш банк руу очсон ийм шийтгэл очихоор нэг зохицуулт байгаа нь бол өөрийн хөрөнгөнөөс тэр одоо зөвшөөрөл аваагүй хүний өөрийн хөрөнгийг нь бол тэр банкны өөрийн хөрөнгөнөөс хасч тооцно гэж. Тэгэхээр банк өөрийнхөө хөрөнгийг хасуулаад тооцоолчаар нөгөө нэг олон одоо дүрм шаардлагуудыг биелүүлэх хэрэгтэй гэдэг банк тэр шаардлагуудыг бол хангаж чадхаа болох ийм эрсдэлтэй. Тэгэх юм бол нөгөө бусад олон хувьцаа эзэмшигчид хадгаламж эзэмшигчид ийм хохирох ийм нөхцөл байдал үүсэх эрсдэлтэй байгаамаа. Банкны жижиг хувьцаа эзэмшигч даатгагдсан хадгаламж эзэмшигчийн эрхийг хамгаалах үүднээс банк татан богдох тохиолдолд нэхэмжлийн шаардлагын дараалалд банкны нийт гаргасан хувьцааны 5-аас дээшгүй хувийг эзэмшдэг хувьцаа эзэмшигчийн хувьцааны төлбөр болон банкны мөнгөн хадгаламжийн даатгалын тухай хуульд заасан нөхөн төлбөр төлөх даатгагдсан хадгаламжийг тусгайлан оруулахаар хуулийн төсөлд тусгажээ.
Банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуульд банк нь 2021 оны 7 сарын 1 гэхэд нээлттэй компани болох хуулиар заасан үүргийг хангах системийн нөлөө бүхий 5 банк нь нээлттэй компани болох төлөвлөгөөгөө Монгол банкнд ирүүлсэн байна. За үүгээр 2022 оны 6 сарын 30 гэхэд банкуд нээлттэй компани болох бэлтгэлээ бүрэн хийж 5-аас 10% хувьцаагаа гаргасан байна. 2023 оны 12 дугаар сарын 31 гэхэд 20% хувьцаатайгаа үлдсэн байхаар нээлттэй компани болсон байна гэж хуулийн төсөл тусгасан байгаамаа. За эдийн засагчдын хэлж байгаагаар ковид цар тахлын нөлөөгөөр эдийн засаг хүндэрсэн байгаа энэ цаг үед банкны энэ шинжилэл нь цаг хугацааны хувьд дэндүү давчуу байна гэж үзэж байгаа бол хууль санаачлагчдын зүгээс хууль бол хангалттай хугацаанд хэрэгжихээр байгаа. Хугацаа бол хангалттай байна гэдэг байр суурийг илэрхийлж байгаамаа. Бид энэ үйл ажиллагааг шууд нэг далаалтар ингэж хийх гэж байгааг бол бас тийм зөв гэдэг үүднээс харахгүй байгаа. Учир нь таны саяны хэлсэн 30 эдийн их найдвар банкны зах зээлийн нийт хэмжээ хөрөнгөний зах зээлд хамааралтай хэсэг нь бол тэр өөрийн хөрөнгөтэй холбоотой хэсэг нь байгаа буюу 3 их найд гаруй төгрөг байгаа юм. Өнөөдөр Монголын хөрөнгөний зах зээлийн багтаамж бол үүнээс жижигхэн байгаа. Тийм учраас бидний гол бодох зүйл нь энэ банкуудыг хувьцаат компани болгож өөрчлөснөр хувьцаа эзэмшигчдийн бүтцэд ямар өөрчлөлт орох вэ? Тэр хувьцааг шингээх чадвар Монгол улсын хөрөнгөний зах зээлийн хувьд дотоодын хөрөнгө оруулалтын орчны хувьд байна уугүй юу гэдэг асуудал байгаа. Энэ төвшөнд бол мэдээж эргэлзээтэй. За хоёр дахь гаргалгаа нь бол томоохон сангуудыг бид бий болгож чадсан тохиолдолд төрийн санг хөрөнгөний зах зээл рүү төвлөрүүлж чадсан тохиолдолд бол энэ хөрөнгийг босгож чадах хувьцаат компани болоход нь дэмжлэг болох юм гарцуул байгаа. Тэрээс бидний хувьд өнөөдрийн яг байгаа хөрөнгөний зах зээлээс өөр төвшин нөгөө эдийн засгийн боломжийн хувьд 1-2 жилийн дотор бүх банкуудыг тийм хувьцааг хөрөнгөний зах зээлээр дамжуулаад зарвал энэ дээр мэдээж дотоодын боломж бол хязгаарлагдмал байна. Харьцангуй гадаадын хөрөнгө оруулагчид хувьцаар хөдөлгөөн орж ирэх юм магадлал бол байгаа гэж харж байна. Анх энэ хуулийн төслийг өргөн барихтаа бол 25 оны эцсээр хэрэгжүүлэхээр байсан боловч одоо тэрийг наашин татаад 23 оны эцсээр болгож өөрчилсөн. Тэгэхээр хэрэгжил хуулийн маань батлагдсан боловч хэрэгжихгүй байх магадлал нэмэгдчих юм биш үсттэй гэсэн ийм болгоомжл байна. За одоо энэ эдийн засгийн ковид нөхцөл байдлаас хамаарат эдийн засгийн хямрал бас хэдийн хугацаанд үргэлжлэх нь одоо 21 онд ямар ч байсан бас л нэлээд хүнд жил болох нь ойлгомжтой байна. За энэ дэлхийн олон нийт бүгдийг одоо вакцины хамруулад одоо энэ байдал намжтал бол 24 он хүртэл хойшлж магадгүй гэж сая дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дарга ярьж илээ. Тэгэхээр энэ нөхцөл байдал бол бас тодорхойгүй хугацаанд нэлээд урт хугацаанд үргэлжлэхээр байна. Эдийн засаг бас хүнд байхаар байна. Тэгэхээр ийм үед бол гадны хөрөнгө оруулалтыг татах тийм ээ. Тэгээд дээрэс нь одоо дотоодын хөрөнгө оруулагчид тэр банкны салбарт хөрөнгө оруулах гэх мэт ийм одоо таатай орчин бүрдэж чадахгүй юу гэдэг бас ийм хүчин зүйл байна. Яг нөхцөл байдлыг ингээд яг тодорхой харах юм бол энэ ковид эдийн засгийн хүндрэлтэй үед энэ одоо хувьцаа олон нийтэд санал болгох энэ ажлууд дээр эдийн засгийн тийм эрсдэл гарахыг бол үүсгэхгүй. Гэхдээ бид сайнаар төсөөлөх хэрэгтэй. Хугацааг бол 23 оны 12 сарын 31 гэдэг маань 21 бүтэн, 22 он бүтэн, 23 он бүтэн ингээд 3 жил явах нь шүү дээ. Ингээд 3 жилийн хугацаа гэдэг бол бас тийм богинохон хугацаа биш. Энэ бол боломжтой хугацаа гэж ингэж харж байгаа. За тэгэхээр энэ томоохон өөрчлөлтүүд маань энэ банкны системд өөрчлөлт гарч байгаа хэдий ч нөгөө талдаа энэ хөрөнгөний зах зээлээ дэмжиж байгаа. Хөрөнгөний зах зээлээ дэмжиж байгаа. Одоо манай банкны систем маань нийтдээ 35 их найдын юм эргэлт хөрөнгөтэй. 35. За тэрний өөр хөрөнгө нь гэх юм бол 3.10 орчим хувь гэхээр дор хэж 3.5 их найдын ийм үнэлгээтэй хувьцаанууд одоо санал болгогдно гэсэн үг. За тэгэхээр манай зах зээлийн багтаамж яаж харж байна вэ гэхээр хөрөнгөний биржийн өөрийн маань одоо хөрөнгөний бирж дээр байгаа нийт эргэлтийн үнэлгээ нь одоо 3 их найд гэж санхүү зөвлөгөөнөөс оны эцэд зарлж илээ те. Тэгэхээр баг тэрнтэйгээ давсан хэмжээний ийм нээлттэй болон хаалттай хувьцаанууд одоо хөрөнгөний зах зээл дээр ингэж гарч ирэх нэ. Энэ маань өөрөө энэ хөрөнгөний зах зээлийн хөгжилт бол бас томоохон хувь нэмэр болох ийм асуудал юм байна. За ямар ч тач хугацаа хангалттай гэдэг тайлбарыг хууль санаачлагчдын төлөөлөл хэлж байгаамаа. Хуулийн төсөл батлагдсанаар банкнд өмчлөл удирдлагын хэд төвлөрсөн байдлаар арилж банкны үйл ажиллагаа нээлттэй ил тод болж зах зээлийн оролцогчдод мэдээлэл тэгш хүртээмжтэй болж хөрөнгөний зах зээлийн хөгжилд томоохон дэмжлэг болно гэсэн хүлээлттэй байна. Тоонтой хөтөлбөр үзэгчдэнд хүрлээ. Хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа.